За сайн байна уу? Баяраа. Тэмүүлэн байна. Ана байна. За өнөөдөр бид гурав кино сэтгэл ба хилцүүлэг контентынхаа хүрээнд энэ оны буюу 2022 оны 11 сарын 11-нд нээлттэй хэлсэн Black Panther Wakanda Forever буюу MCU-гийн 30 дахь бие даасан бүтээл киноны тухай спойлертой хилцүүлэг өргнүүлэхэд бэлэн болсон байна. За тэгээд хоёроосоо бас асууя. Кино үзсээс өмнө сэтгэл ямархуу байсан? Хайп хэр байсан бэ? Мэдээч маш өндөрсэн Wakanda Forever трейлерээс л хавуулаад амар хайпт байсан. Тэгээд сонирхолд очсон юм мэдээж Chadwick Boseman-г Black Panther яаж чигдэх вэ гэдэг дээр бас сонирхол татжсэн. Өнөртөө ч ихсэн сонирхол татжсэн. Тэгээд ерөөд бол нэг тийм банагд хайп гайгүйсэн ч гэсэн нээлтэг нь өмнө нэг YouTube-аа үзсэн клипийг үзсэн чинь жоохон тэр клип нь нэг таалагддаг. Аан за нууц угаасаа нууц байхгүй шүү дээ. Спойлертэй үлчээ. Ямар клип байсан энэ дэр? Нөгөө талуканчууд Окандаруу дайраад нөгөө Мбаку нэг сүрээд үү. Шууд сүрээд ортой. Үгүй эсвэл цагаан нэг хийний хэвчлээд аваа шидчихсэн шүү дээ. Цэг мөнгөтэй. Аан за. Тгийг авчаад айгуу тэнийг санагдчихсэн. За тэрэн дээр Мбаку. Тэг кинон дээр айгуу зэрэг гайгүй гацсан гэхээ. Окей, засцсан. Аа, тийм хэсэг байсан. Тэр кинон дээр бол тэр нэг арилж байгаа нэг аягүй тийм тэнийг санагдсан. Арилж дэгдэж байгаа нь. Энэ кинон дээр тэр дууг нь намсгцсан нэг юм. Аа. Тэгээд 2018 онд гарч ирсэн өмнөх ангийнхаа үргэлжлэл шууд анги болж явж байгаа. Райан Коглер найруулагч юм бүтээл уусан бүтээрэл баг мэддэг болсон байх. Тэгээд өмнө нь бас топ юунаас ч Оскарос баг 3 шагналтай болов 2 болов 3 шагналтай тий. Энэ жил ч гэсэн бас яваад костюм дизайн, продакшн дизайнер бас дахиад дэвшиж болохгүй гэж бодсон юм дээ. Аа тэгээ яг яг сайжирсан гэж хэлэхэд бас жоохон хэцүү. Black Panther ч өөрөө ямар амар бүтээл үлээ тий. MCU гэм бол юу нөгөө юу тавцсан костюм тий тий. Костюм ялангуяа айгүй гоё байдаг. Тэгээд ер нь бол Black Panther-ийн франчайзыг ер нь бол Scorpio-гоор төсөөлхий аргагүй л тий. Тэгээд энэ удаад ч гэсэн миний хувьд score айгүй гоё байсан юм шиг санагдсан. Өмнөх анги шиг яг уу илүү гарсан тий. Тэгэхэд бол жоохон хэцүү. Гэхдээ ер нь бол яг уур амьсгалаа яг бүтэн хадгалсан. Яг Wakanda гэдэг уур амьсгалыг шууд тий бөмөр өмрөөрөө нүдэл оруулдаг тий. Тэр болгоно бүгдээрээ байсан. Тэр нь бол айгүй таалагдсан л та. Тэгэд score байсан. Тэгэд soundtrack-уд бас зөндөө байгаа. Тэр их яг тэмэрхүү аудионы асуудлууд тий. Аа шийдлүүд нь хэр санагдсан бай. Одоо soundtrack бол score гэсэн үг шүү дээ. Скорууд л ярих юмгүйсэн. Би бас юнас өмнө гарахаас өмнө дунууд нь эхнээсээ зөвсөдөд эхэлсэн шүү дээ. Тус бүрд нэг сонсоод 3 4 4 татаад авсан сонсчихсан. Тэгээд кинон дээрх юм скор хоновд бол ахтар тиймс юу гэдэг нь толгоор орж ирээд яагаад их байгаагүй дэг. Дээрхтэй скорууд нь л байсан юм шиг. Толгоор орж ирэхэр үүд нь нөгөө бустан сонсоргүй л гэсэн үг шүү дээ. Тийм нөгөө зүрдэх юм аа, үүл хөдлөх зүрхтэй. Сценүүд, дуунууд. Надад бол таалагцсан хитгэн скор гэсэн нөгөө хин блэйд тэр намуу өөрийнхөө өмнөх төхийг ярьдсан шүү дээ. За. Нэг эмхтэн ингэж дуулаад нэг скерч юм гэдэг нь дуулдсан шүү дээ. Тийм тийм тийм. Нөгөө юун дээр, дүүн дээр бас нөгөө айгүй өрлөж дуулдаг шүү дээ. Санаж байна уу яг оркестр очингууд ингэж битүү яг цөл тэгээд нарны шууд тусалд ингээд орилол нэг дуулдаг тэр скошиг санагдсан л надад бас. Надад тэр нь таалагц өөр нөгөө талаканцуд усан өсгөд ажиж байгаа. Нөгөө сайн юм гэжтэй тэр айгу таалагц. Тэгээ бусд нь нэг онц юм байгаа юм. Өнөөдөр бол ялангуяа нөгөө Рианагийн хоёр дуу байгаа шүү дээ. Ялангуяа Элитми ап. Элитми ап тэгээд айгу гоё дуу байсан л та яг киногоо үзсээс ч юм хэдэд сонссон байсан. Тэгээд кинон дээр ч гэсэн гой наалтаж орж өгсөн болов гэж бод чинь өмнөх киноныхын цомгийг бол Kendrick Lamar-ыг бүтэ хариуцаад хийжсэн байдаг. Тэгээд юм дээр сайн юм дээр нөгөө No Woman No Cry бас хийжсэн. Гэтэл кинон дээрс нь би бол кинон дээр гайхаж. Тэгээд юм нөгөө Everything was Everything be alright гэдэг тэр өөр дуу юу? Өөр дуу Marley-ийн дуу дотор тустай байдаг. Тустай ахсан гэсэн. Тэр нь ч гэсэн бас. А тэр нь хальт сонсогдсон. Тэр тэрийг болохоор нэг дуу олгоод цацсан байсан. Тэгээ тэр бас. Ер нь тэгээд дуу бол ашиглалт нэлээ их байсан шүү дээ. Ер нь тэгээ бас emotional гэдэг утгаараа нэг хүнийг санаад байна шүү.
А нөгөө нэг Кон Ла Бриза гэдэг нэг дуу байсан шүү дээ. Талаконыг Тэ. хаашаад. Тэр аягүй гоё дуу байсан. Тэрийг Тэгээд сонсож сонсоо. TikTok дээр ч гэсэн яадс шүү дээ. Аха. Тэгээд яалт ч дурдж болохгүй биш ээ. Дурдахгүй байж болохгүй юм бол ямар ингэж момент алсан уу болчихлаа сая. Яалт ч дурдахгүй байж болохгүй юм бол мэдээж Marvel-ийн интро байгаа. Одоо хүндэтгэл үзүүлж байгаа юм аа. 19 оны юн дээр Captain Marvel дээр бас юнд Stanley да тий. Хүндэтгэл үзүүлж яг тийм хэлбэрийн интро бас хийсэн байдаг. Одоо энэ удаад бол Chadwick Boseman-д зориулж хийсэн бас интро байгаа. Тэр бол үнэхээр emotional, үнэхээр Тийм. гоё байсан л да. Tribute болгож хийсэн тий. Тэгээд ямар ч ай байх бүр Ayo Max-тай хүндэр чигээрээ чивч юм уу. Яг айгу Marvel-ийн интрог сонсгоч юм. Юу Captain Marvel-ийн. Тэгээд чив Chadwick чимээгүй хаан мөртлөө. Да, Max. чив чимээгүй мөртлөө ингээд хүүтнээс салхиулээгээд Амар байсан. emotional Тийм. тий. Үнэхээр Намайг харамсал үзэхэд төрүүлж. нэг хүн алгаад тасчихсан ганцхан тасчихсан гэдэг бус. Чи эрт үтсэн үү? Хэзээ үтсэн бэ? Би тэр жоохон орой үтсэн болохоор Яг яг тийм хайп байгаа юм шиг. 16-ныхаа 4 цаг гэж гоёс үтсэн. Аа, жоохон эрт үтсэн юм байна. Яг хоёулаа 12-оос үтсэн шүү дээ. Эсвэл айгүй эрт үтсэн. Тэгээд жоохон бас өдөр өнгөрцөн байсан болохоор. Өгн тэр мөрөн дээр ч айгүй алгаад тийм гоё оонор үзүүлээд хүмсэтгэл үзүүлээд ихтэй байсан үе байсан л та тэгтэй. Гэтэ намайг үзэхдээ яг тэг интродэр бол театрын нам гомсон. Тэр нэг хүн яг өөр алгаад чагтж байгаа л гомсон дээ хэлсэн юм шиг санагдав. Арай ууса ганцаархнаа тшаад байвал хэцүүлт те. Яг тэр чинь ингээд театраараа уур амьсгалаараа гой болгож үзэх гоё шүү. Тэгвэл ганцаараа хатхан санал Шүлтүүд та. тахшуул гэж бүгэн бодсон. Тэмдэглэх өөрхөө тэмдэглэх. Найд та. Тэгвэл Найд та. хэлт. Гэтэ би Стэнлигийн яг хөө мэдээч бүт байгаа гоё. Гэхдээ яг нөгөө энд гэмдэр байсан бол илүү гоё юм болов гэж бас боддог. Яг хөө нөгөө зураг авалтын үе юм уу те яг ахын цаг хугацаанд тэгээд тасан байх л та мэдээж яг past away болсон мөчмөчн те. Тэгтэл яг end game дээр манай харамсалтай нүрэ үзэж чадаагүй шүү дээ тэр гэнэ үү. Тэрэн дээр яг интро оруулсан бол илүү мэдтэлтэй байх байсан болов уу гэж боддог. За тэгтээ тэр ч яг хөө. Тэгээд жүжигчсэн бүрдүүнээс дурдсан бол мэдээж Shuriken дүрд, Letitia Wright, Nakia-гийн дүрд, Lupita Nyong'o, Okoye-гийн дүрд, Danai Gurira, Impact, Vincent Duke, тэгээд Ramonda хатны дүрд Angela Bassett болон Namor-ын дүрд Tenoch Huerta гэж жүжигчд байгаа. Мексик гаралтай маш гоё жүжигчин Намарт орж ирсэн байна. За тэгээд жүжигчлэлтийн хувьд товчхон ярьцгаая хэвчлээ. За шууд дүр зоогоод явчих өгөө. За Shuriken дүр. Жүжигчлэлтийг. Дүрийн хувьд бол Letitia Wright-ийн өмнөх кинонд бас нэг л өөрчлөгдсөн. Тийм, яг өөрчлөх шаардлагач гарч ирсэн. Тэгээд хамаагүй бие даасан болох ёстой байсан. Тэгээд ахыгаа авч чадаагүй гэсэн харуулт нэг бас гадахоор гарах ёстой байсан. Жүжигчний хувьд бол 10-аас 8 он бол хөтөл. Тэгээд шууд спойлер тавьчихъя ирчихв. Тийм. Black Panther-ийн хувьд эрхийн нэг тийм skin-ийн харагддаг нөгөө Panther биш Kitty биш харагддаг. Black Kitty. Black Pink. Бас хоёрт нэг кинонд нэг сүүлийн дүр нэг anti-hero болох зогомжийг санагдсан уу? Halt. Ер нь бол нэг юм сэтэл л болсон шүү дээ гэдэг жишээ. Black Panther хэсэг лөө Killmonger Junior болох гэдэг юм шиг хэсэг бол байсан. Тэгэл яг тэр тгийж уулзуулт нь бас юм те. Тийм тийм тийм. Тэг нөгөө я юунд хөтлөг юу ч хамаагүй Black Panther болох гэдэг юм бэ гэж Killmonger асуудаг шүү дээ. Тэгээд нөгөө хоёул би тэр нөгөө цэцгэн зүрхэн хэтэ цэцгэн болсон. Биш биш. Зүрхэн зөвхөн хэлбэрт дурмалч болсон. Тэрийг яг хүмүүс ямар зорилгоор ууж байгааг шалтгаалаад дөр хүмүүстэй уулз. Бас гоё юм л да. Тэгээд Killmonger-ийн хувьд бол нөгөө өсөөг авахгүй гэсэн шүү дээ. Өсөө авахгүй гэдэг цаа юм байна шүү дээ. Тэнтгэлгүүд манай юм болохоор шүүрээч гэсэн юм. Аа. Одоо манай Chadwick Boseman-ийн Black Panther танилцуулагдахдаа одоо Civil War дээр анх гарч ирсэн дээ. Тэрэн дээр хаан T'Chaka-гийн үхлээр юу нэг хэлдэг шүү дээ. Тэнгүүд Jimmy-гийн ардаас ер нь бол тэ чинь өнөөсөн хүний ардаас бол үнэхээр ус зөндөө баригдаж идэгцэн хүний дүрээр танилцуулагддаг. Гэтэл киноны төсөлд бол үнэхээр гоё шийдвэрээ гаргаж яг дүрийн хувьд ч гэсэн ингээд гоё девелопмент болж өгч дууссан юм шиг санагдтал та. Тэгээд би яг Black Panther нэрийг авч явж байгаа хүний хувьд шүүрийг бас битгий үүсэн зүйл гэсэн тийм дүр байгаасаа гэж киноны дундуур бол бодожсэн. Тэгээд бас яг Black Panther нэрийг зүүж байгаа болохоор ч тэр үү бас тийм шийдвэрээ гаргасан бас айгүй баяртай байгаа гэж хэлж болно. Тэгээд PlayStation Right-ийн хувьд бол мэдээж өмнө ирж байгааг үүрэг хариуцлага нэгтж байгаа тийм ийм том хэмжээний кино, ийм lead
дүүрийг бүтээгээд явна. Тэгээд ядчихад тэр ийм emotional те. Үнэхээр яг нэлтээ шиг хэцүү байсан, байсан. cancel Аа. болчихсон юм. Нөгөө тэр яг бас асуудалтай хийх байсан юм те. лсэхгүй гэсэн. Тэ. Манай ч өөрөө англи билүү те. Британи болоо. Тэгээд Америк зураг авалт хийх гээд байсан чинь болтгоо. Нөгөө буцааж хилээр оруулдгуу. Манай болохоор юугаа хийхгүй гээд би яаж чагаа сетэн дээр гимтэж мэдтсэн те. Нэлтээ шиг айтас болж хитэн юу бас хоршилсан л да. Тэгээд өөр дуртай хөстэй жүжиглэлт гэвэл Тинокортаг бас жоохон яриа. Намор. Намор бол өмнө нь Тинокортаг харчихаг байх тийм үү? Аха нөө яаж болсон юм бэ? Яг нь дандаа Мексик кинонд бол. Тийм Мексик кинонд. Оо, Наркос дээр тоглочихсон. Наркос Мехико. Тэр чинь бас айгүй том үрэлттэй зураг байдаг шүү дээ. Наркос нөгөө Пабло Эскобар энтрийн тухай гардаг тийм нөгөө харт эмхний дийлийн тухай гардаг. Тийм кинонд дэр байдаг гэсэн. Тинокорта тэгээд Намарын дүр тэр санагдав. Жүжигч чинь ямар байв дүр нь бас юм даа. Тэр нөгөө яг оригин сторийн бас гоё. Гоё гэж тийм содонч юм уу? Яг иргэншил нь бол хүнээс гаралтай. Тэгэл Тинокортаг үед бол нэг зөвхөн кинонд зэрэглэж шинэ хийсэн юм шиг. Комик дээр байдаг үү? Комик дээр байдаг юм шиг. Би болохоор бодготоо ингээд Атлантис шиг анхаасаа байж идэл гэж бодсон л доо. Анхаасаа л яг үсгэдэй усан цэцэр үсгэсэн race тэгэл тэгж явцсан болов гэж бодсон. Тэгээ бас Атлантис гэж дурдаагүй комик дээр Атлантис байдаг шүү дээ. А Талакон гэж болоод өөрчлөсөн ба энэ яг comic accurate юм уугүй юу сайн мэдгүй л байна л да. Гэтэ Талакон хотын look тэг байга байдал ёстой аншил өөр амьсгал ус айгүй таалагдсан гэдэг бас л. Жүжигчний хувьд гэх юм бол айгүй. Э хүлээлт байгааг болохоор бас үгүйч дүүнхээ бас мэдгүй. Гэтэ яг юу хамгаалах хэрэгтэй гэмин чи харлаа гэдэг юм бас гоё гэсэн. Бохотоо шүүрээд үзүүлээд гартсан. Одоо чи нөө юу хамгаалах хэрэгтэй болов. Тэг ер нь бол анти хироо бит нэг шалтгаантай байгаад шүү дээ тийм ингээд утга очиггүй вил нь бол биш болох байхгүй ер нь бол шалтгаанаас айгүй зөв шалтгаан байна тийм яг хөө жоохон туйлширсан тийм жоохон туйлширсан гэхдээ нэг талыг шууд ингээд үгүйсгэж болохгүй шалтгаан байна тийм тэгээд ер нь ингээд кинометр харахад антиг цэвэр бүр ингээд утга очиггүй сонзондоо баригтаа дээрээ вил ингээд бүгд тэрий ардаа нэг ямар нэг шалтгаантайг ойлгоод үтсэн юм байна тийм ээ ер нь бол ингээд ойлгох Тэгээ ер нь вилен сайн байж ч кино сайн болно шүү дээ. Ер нь бол kind of. Тэгэхгүй бол одоо ингээл дуучиг би дэлхий хийсэн тий. Тий. Тийм байгаад үз. Тийм ахын бол ингээл харин тиймэр жингүү болчих шүү дээ. Одоо ингээл яг юуны төлөө зориод байгаа. Юуны эсрэг тэмцээд байгаа тий. Яг зүйл. Тийм тийм яг үнэ зүйлээ зорилгоо тодорхойлох хэрэгтэй байхгүй тий. Тэр нь тэгээд ойлгохдохоор байх хэрэгтэй гэдэг юм. Тийм асуудал үүсэнд ба. Энэ кортаа тэгээд надад бол айгүй кул санагдсан ер нь. Өчгчний өвчсөн өөр ойлгон шүүний намаа хоёрыг холбож бодсон. Би бол тийм айлаад явчих тоо. Тийм, талаконд бол яг тийм. Яг тэгж бодоо яг насын санаа. Гэхдээ одоо тэрэн дээр одоо нас одоо сүрийн чинь насан туйг үгүй хайр сэтгэлд насан. Сүрийн насан төрсөн шүү дээ. Одоо ририг насан төрсний гэдэгт тооцож 21 гэрвэ шүү дээ. 18 юм уу? 18 нөгөө риригийн насыг гайхаад байдгүй шүү. Чи 19 настай үгүй юм зөвч юм уу? Жохоо хөвгтэй чинь тэгээд байдаг шүү дээ. Тэгэхээр 20 ангалтай гарцсан. 20 бол ангалтай гарцсан. Би шууд чи нэг 14 тавтай дүүрсгэж болдог байсан. Яг хөө өмнө тийм байсан гэхгүй. Black Panther 1 гэнтэр дээр 10 ихтэй яг 14 тавтай ч болсон юм шиг тийм. Нэр энэ чинь 5 6 жил өсөрсөн шүү дээ. Тэр бас арай өөр болно. Black Panther 1. Өтөхдөө өөс одоо ингэ Thor ч юм уу тий одоо ингэ Loki одоо ингэ л хин намор энэ төргээд хүмүүсийг одоо энгийн яг хьюмэнтэй шиблэхэд бид надад бол асуудал байхгүй юм шиг санагдаж байна. Одоо тэгээд Тор гэхээрэл заавал нэг тийм сифтэй үрхэх хэрэгтэй юм уу те. Намор заавал нэг тийм 1700 настай хүмүүстэй үрхэх хэрэгтэй юм уу заавал. Тэгэхээр бас юм болсон юм шиг энэ чинь adventure те биш ээ. Sci-fi ертөнцийн зам чинь тэгээд тэндээ зөвсөл амьдэрсэл pedophile болчихгүй бол тэгэл болоо. Тэгээд энэ дээр бол би тэгж л бодчих. Тэгвэл намуурт ингээд сонголт ямар багч шин зү тэр хөрхий амирхцээ болчихно шүү дээ. Оолн тэр хоёрыг нэг тийм үерхчэл тийм олон буус мөв хүч өгч юм бол авиз сэтгэл гаргаад байхад уус орны асуудал шидэгдэх гээд байх. Ургу ирэл. 10 жил мөн хоёр ангийн дараа үерхчэл тэгэл. Тэр шиг юм. Тэгээ намуур бол айгүй таалагцсан. Ялангуяа тэгээ талакон хот тэгээ иргэдэн ч гэсэн айгүй таалагцсан. Нөгөө усан масктай явж байдаг тийм усны гадна бол амьсгалах бэрх байдаг бид нэр яг усан дотор орчиж байгаа юм шиг тийм ус зөрөгчөөр амьсгалдаг штэ талаконч тэр мөр шийдэл нь айгүй гоё санагдсан вижюал талаас
бас усанд байхтай ажистэй Тэр бас хоёр газар хийсэн гэж бодсон. Тийм, тэр яг уу зарим усандаач зинхэр юм дээр зинхэр байсан бол надад илүү гоё шийдэл юм шиг санагдсан. Аль аль нь тэл зинхэр байсан бол. Гэтэл яг уу бас миксэнслэлтэй усан дотор орохоор энгийн уснаас гараад нөө энгийн агаарт гэсэн үг шүү дээ. Ороод ирэнгүү дайсна уу нүврээд. Яг уу хувраад байгаа юм жоохон юм уу? Анхнаасаа л намард гэдэг мутаци юм дүнд юу болсон бэл. Угаасаа намар ч өөрийгөө мутант гэдэг зарлсан шүү дээ шууд. Мутант болсон гэдэг. Тэгэхээр одоо мутант зүний чинь заавал гэж. Гэтэ та нар нөгөө хөдөн дээрээ далавчтай дүр орж ирчихсэн шүү дээ. Тэгэхэд ямар санагдчихсан? Намар одоо ингэ хөлн дээрээ далавчтай нисдэг ач гараад ирлээ шүү. Ер нь хэдий одоо ингэ амар сайфай юм байсан ч гэсэн хөлн дээрээ далавчтай баг нисэн явж байгаа нь сонир шүү дээ. Нэг фани санагдахгүй байна. Яг яаж нисэж байгаа юм сонир шүү дээ. Далавчтай байгаа юм. Тэнд ор. Дүнгэд ингэ тийрээд таваа. Тэгээ, далавч нь ингэж нисчих юм бол ингэ доош арчих гээд байгаа. Тэгээ, толгойд доош. Тэгээ, тэр бас яг фаны. Гэтэ үнэхээр асуудал байгаагүй яг үүндээ кинон дээр харахад бол. Зүр далавч нь айгүй жижиг юм. Айгүй жижиг. Яг тэр нь нөгөө мутант гэдэг юм лээ. Одоо физикийг угаасан нэг тийм сүртэй угаасан бүртгүүлж тээ угаасан сүртэй бол биш. Тодорхой хэмжээнд л мөрдөн. Яг Fast and Furious энэ шиг тийж угаасгээд ахын ч сайн шиг. Тэгээ, айгүй ядчихад ямар хурдан нисдэг те. Намар бүр ингэж аймар тайсан байгаа хөөхгүй бүр ингэж өөдөөс нь ингэж зөрчилдөгтэй өөдөөс нь ингэж байлсан. Тэгэхээр намарыг ийм гоё дүр байсан болохоор бас чаддаг бос минь тачаалаа. Яг энэ намар дүртэй тулалцсан бол бас ямар epic fight болох байсан талаар бодож үзсэн. Тэгэхээр тэр бас илүү харамсалтай. Илүү харамсалтай. Тэгэхээр дараагийн дүр бол Queen Ramonda. Анжела байсаж жүжигч юм байгаа. Хэдэн жилийн карьертэй жүжигч юм ямар ч юм л юм ямар ч амар жүжиглөө. Тав шир санагд туу. Жүжиглт бол хайсан. Үлэх юм бол. Нөгөө Окоиг халд нь штэ. Тий. Тэгэн хүмүүс нэлийн дургуй байх шнь. Дээ. Окоиг ажлаас нь халдсан гэдэг. Ер нь бол миксэнс биз дээ. Ажлын юуны дур мэдэн гүйцэтгсэн ажилтай фейлдсэн биз дээ. Тэр ч юм бол одоо. Тэгээд яг хоо хажуу талаас нөгөө буур агууд гэн гэдэг хэлээд хэлсэн. Хамтууд нь нөгөө өөр өөр авгийнхан байна шүү дээ. Тэгээд өөр өөр авгийн төлөөлөгчтэй тийм ба. Улсын төлөө амжилтаа зориулсан. Тэгээд талахгүй ингэж дөрвөн шийдвэр гаргаж болохгүй байна. Энд дэр жоохон нөгөө нцаалт гарч ирж байгаа нь бас зүйл. Тийм үгүй эсвэл тийм ажил эргийн юмд бас нөгөө хүн чанар гэж юм байна шүү дээ. Тэгээд яг хоо мэдээж окей маш олон жилтэй ингээд устай яг үнэ хэрэгцээтэй те нөхрийнхөө өдөөс ил далгаж авсан юм тэргээл хэлсэн шүү дээ. Окей бас айгүй гоё дүр ээ надад таалагддаг. Нөгөө өөр нэг дайчин гарч ирнэ гэдсэн шүү дээ. Кайла гэж биш хэн. Кайла гэв. Нөгөө Аника. Аа. Гэрэн ба дайчин царайтай. Тэрийг тэр бас нөгөө LGBT зарлаг Тэр гэхдээ за яг энэ дээр бас шууд ингэ дүржлүүлээ ярьчихсан. Эсвэл их удаан ярихгүй. Одоо хятад гараагүй те. LGBTQ community сурчилсан гэсэн лозунгийн доор ороод гараагүй болчихсон шүү дээ. Тэгмүүд одоо тэрэн дээр AU Anika 2 те. Зөв. AU Anika 2-ийн нэг үнсчээс илүү хост. Тэгээд тэр үнсэлцээчгүй. Үнсэлцээчгүй зөвхөн шунгээл алч. Сүнгээл алч. Тийм биш зэн гарсан юм. Гарах нь бол гарсан юм аа гарсан. Тэр тэр одоо хятад одоо бүр одоо болио. Why so serious man? Тэ дээч нөх нь. Бухан дээр нөлөө тэрхтэй. Тийм тохон байсан. Хятад бүр ингэ уур хэрэгэд. Хар гэдэг өвчин шүү гэдэг би хэлээ л. Хий юм аа. Эндээс бол одоо кино мөнөө хоригдно гэдэг бол бас өмгцөө аахгүй. Бизнес талаасаач тэр фэну талаасаач тэр тийм биш тэй аль нэг юмрын эрх боомлж юм шиг юм ухаан болж байна. Энэ бол айгуу таалагдахгүй байгаа. За кинорогоор. Тэг өөр шууд одоо ингээд хаанаас намуу ярьчих дөө. Ярьцаач хэдүүлээ. Яг дуртахгүй өнгөрч болохгүй юм надад өөр юу байна? Талгцсан талгдаг. За талгцснаас эхлэ ярьч. Талгцсан юм уу? Толон юм гэсэн үү? Акшн аягууд ачгүй байсан тийм. Ер нь одоо CGI жоох микстэй. Зарим хэсэгтэй гайгүй зарим дээр юм. Тийм. Чи талгкон энэ төр Уканда энэ төр амар гоё аахгүй. Уу Уканда. Уканда аягуул. Уу Уканда аягуул муу байсан CGI. Лукан айгуусан надад вакандагийн сэж айгуу муу санагдсан. Юу? Тэрс нэг хотны юусын айгуу тийм өнөмсөлгөө санагдсан. Тэгээд багширлцсан. Жичгэн газар.
Угүй ээ, надад бол гэсэн хэлээд зам тээвэр нь жоохон үгүй сэргээсэн. хөгжөө хөгжих юм аа гэдэг нь. Зам тээвэр хөгж Угүй зам тээвэр шаардлагагүй гэж байна. нөгөө годамж талбай нь юу гэсэн нэг тийм ойлгомжтой гоё харагдсан. Тийм айгүй хөгжилт юм. Одоо ингэж маань нэгэж. Одоо Вакандагийн хувьд ч бол одоо ядуу буурын орны дүр хэсгэж амьдарцгаадаг ингээд хай төвшөнд хүрсгэсэн улс иргэншил байдаг шүү дээ. Тэнд одоо ингээд бүдэр өөрөөр гэсэн овг үндэстэй. Тэнгүүтээ өөрсдийн гэсэн амьдрах хэм маягтай бол төвшин одоо Имбакугийнхан гэхэд ер нь бол Жабари. Тэгвэл Жабари овгийнхан тий. Ер нь уулан дээрээ састтай газар амьдардаг тий. Тэгээд тэр овгуудийнхан чинь ингээд бүдэр өөрөөр ингээд цаашилтай бүдэр өөрөөр үүдэг ба одоо бидний нөө халах нөрүүд мөрүүдэд шиг бүдэр овгийнхан баггүй. Тэнгүүд бид нар чи өөр өөр газар амьдруулалтаа өөр өөр ингээд ёс заншлыг хамгийн гол нь хадгалж амьдарч байгаа хүмүүс баггүй. Нөгөө техник технологийн хажуугаар ёс заншил тэд нар нь орж ирж байгаа болохоор би үүнийг шаарч байгаа. Хот суурин ч гэсэн цаавал ингээд бид нар шиг ингээд өндөр сүнслэг барилга байхад ахасаа илүү ингээд уламжлалтаа хадгалахын хажуугаар техник хөгжүүлнэ гэдэг нь тэгж огтлцож байгаа болов уу гэж би боддог байхгүй. Тэгэхээр Акана дээр бол надад ямар ч асуудал байгаагүй, харин ч гоё байсан л гэж би бол бодож байна. Гэхдээ яг хуу өөрлөлттэй. Би Вакандаг харахаар яг ideal иргэншилтэй ер нь нэг vibranium амар давадл олгож байгаа. Ер нь зүгээр хүмүүсийнхэн характер дээр. Оо бас тэр намын нисж байгаа зинүүд мессеж яг юм уу? Нам өөрөө биш. Үгүй ээ Тэнопрофт өөрөө биш шүү дээ. Тэ надад л зөв юм шиг санагдаж байна. Амар тэрэлт мэрэлт аваа. Тэ хоёр тал руу малрууга ингээд. Тэ. Жигч нь өөрөө бишээсэн дээ сэж яасан дээ. Яг угсаал тэхэл болох та одоо тэр чинь туцаар татлаа татлаа гэхэд тэгж амар. Аа яг уу зөөж болох юм те. Тэрнээс биш яг ингээд тэгж тэгсэн агаар дээрх зураг авалт хийхэд уус жоо хэцүү л байна. Айхал та. Надад бол тэгтээ мэдсэн шүү дээ асуудалтай санагдаагүй. Надаа CJ дээр үнэхээр шийт байсан хоёр юм бол байгаа. Тэрийг өгөхдөө дараа нэр те. Энэ талагдаг байсан дээр яг. Үнэхээр шийт байсан юм бол байгаа. Талх юм. Action бол ер нь хэдэн нэгэн дааг байлаа. Face 4-ийн action бол тэгээд Face 4 гэх юм ер нь Marvel-ийн action жоохон муу штэ. Тэгэхэд бол ерөнхийдөө нэгэн дэжүүл санагдсан надаа. Ялангуяа тэр гүүн дээр тулцдаг хэсэгтэй. Тий. Тий. Юу ч тэр аягүй жоохон сонжруулсан санагдсан. Сонжруу. Тий. Аягүй удаа. Аягүй. Бол ер нь нэг унаа бүхэн киноноос нэг тийм 20 минутын хасчихад яг болохоор санагдсан. Тий. Хавч юм уу? Аягүй тийм. Тэмээ. Санагдаад сайн сайн. Зарим киноны нэг extended cut-ийг үзэхэд нэг тийм санагдчих тай аягүй уурцаад. Надад ихэрэг санагдсан. An extended cut. Яг уу 20 минут асуудад болохгүй байсан юм бол байхгүй. Тэгэхээр надад бол нэг тийм сүртэй удаан зарим хавцгийн яринад одоо чинь VVT тэр машиныхын тухай ярьж байгаа ч юм уу эсвэл нөгөө окей аа биш юм би ятэ тэр ярьж байгаа гэсэн үг юм уу. Ер нь хавцгийн аягүй удаан. Мм. 20 минут тасчихад бол ер нь 2-2 бол гайгүй хуцаалт тий. Ер нь л тажгүй байж болно. Аа, өө нэг юм арчихсан мутчихлаа шүү. Ярч чараа. Тэнт гар арчихлаа. Ой, нөгөө CGI дээр нэг юм усан бөмбөлөг шидэдсэн шүү дээ. А тий. Ус дэлбэр. Бомб тий. Тэрний CGI аагүй. Зүгээрс. Ялангуяа нөгөө гүүн дээр дэлбэлхэд нөгөө машин шидэгддэж шүү дээ. Аха. Яг TV-сээ скриншот хийгээд авчихсан. Тэнт аа тий CGI-асаа гадна бас ингэдэг технологи нь амар гоё басна тий одоо ингэ усаар тэлбэрдэг аа амар зөв юм багс ингэ хаан байн тэр тэр орныхоо нэг увчийг олоод яатсан шийдлээ бас олт гаргацсан тий тэр нь бас айгүй таалагдсан л та талхгүй ер нь айгүй таалагдсан ер нь айгүй дэжгүй байсан шүү талхгүй мөл айгүй таалагдсан аргументээ харьцуулагдах юм аргументийн зураг авалтдаг бол хөө газар хийсэн юм л шүү дээ тий тэр талхгүйнх яг усан дор байгаа байхгүй тий хүмүүс тий бүгдээр яг жинг гэдэг Тэгээ акуме дэсиг үг юм бас миний жоохон таалагддаг кинонууд нэг л тээ. Яа. Айгу бүдүүл биш ээ. Бүдүүлэг гэх юм уу нэг тийм бохир харагдаад байдаг юм уу? Ялангуяа усанд орох эсвэл ялангуяа усанд орох эсвэл нэг тийм үнэмшилгүй усанд ороход ч нэг тийм анимашн дотор орсон юм шиг эсвэл нэг видео тоглоом байгаад ч юм шиг. Санаатай байдаг. Яг бодтой хаалгыг юу айгу тийм 70% тийм зөвхөн байхгүй шүү дээ. Яг киноны зөвлөлийг айгу гоц зөвхөн харагдсан байхгүй. Юу гэсэн Мм тийм нэг тийм арай үнэмшилттэй биш ээ нэг тийм усан дотор байгаад байгаа нь зүгээр л нэг тийм жилөөтэй байгаад тийм арай л нэг санаа. Тэгэхэд талакон бол арай өөр санагдсан л надаа яг бүдээрээ сэлж байгаа гэдэг нэг тийм дэгмээ ирчим шиг. Яг нэг яг усан дор хэрвээ яг соёл иргэншил байгаа бол нэг юм байж болохоор доо гэж итгэхэр байгаа байхгүй. Акумент бол яг тэгж юм шиг санагдтгүй л дээ надаа. Тэр нэрээ
дажгүй шийдэл байсан болов уу гэж бас бодчихоо. Тэгээд тухайн бас ингээд уламжлал нь бас намаа болов хоёрын дүр тоглосон гэж юмхтэй биш гэж юм шүү дээ. А за. Тэрний ярилцлагыг сонссон уу? Зураг авалт үеийг усандаа 6 минут 10 секунд амжилттай үргэлжлүүлсэн гэсэн юм байна. Юркно. Намаа хоёрын дүр тоглосон гэж хэлсэн. А? Тэр юу гэсэн бэ? Ямар кино гэж ойлгож байна вэ? Энэ юу кино гэсэн? Дүүн. Намуура. Намуура. Аа. Намуура. Үй я хаанана. Би тоглолтын тайлбар. Аха, сайн нөгөө Аватар 2 дээр чинь Кейт Уинслет хэдэн минут ирсэн гэлээ? 8 7 гэсэн үү? 7 гэсэн. 13 билүү 7 гэж ойлгож байгаа юм. Нөгөө Том Круз амжилттай гэвчихсэн гэсэн шүү дээ. Амжилттай. Бумагийн төр томсон жижиг чинь 3 билүү 4 минут л хамгийн их хэлсэн гэсэн. Аха. Тэгээ 3 4 минут туслан амжилттай тий. Сайн, намар болохоор нөгөө тийм хэсгүүдийг хийхэд нөгөө Уусаг нь яг цэвэр хөвчлөлт үүсэх. Тийм болохоор яг удаан аа бас юм уу те? Тэгвэл аа тэ хөдөлгөөний амсгалж байгаа хайрын үйл хөвчлөлт үүсгэдэг. Тийм тийм угсаа. Тийм. Тийм. Хөр хөрөхгүй үгүй те хараа. Тэгээ яг 100% хөвчлөлт үүсэх гэж байгаа юм байна. Аа. Бас мэдсэн шиг болно. За, талагдаагүй зүйлсүүд байгаа. Хоёрын талгсан зүйлсүүд дууссан үедээ бас жоохон товчхон ярих гэдэг чигээ та энэ удаад талгсан юмнууд дууснаа өөр дуртай юм байна. Одоо бол жүжигчлэлтүүд бол нэлээд талгсан. Ялангуяа амжилттай Тэсэд тэгээд Тэнокуарта аа юухэд дуусна. Летиша байт. Тэ анжила байсаа тийм зүр тэ. Куин Романдо би яг шүрийг хамаагийн маалдаасаа гэж хүсэхгүй байсан л да. Ядаж ингээд хажууд нэг нүмер тэ болоо явж жоохон хэрэгтэй байх гэж үнэхээр бодсон. Тэгээд жоохон тэрнэр бол жоохон харамсалтай ба. Торын арт. Харин тэ. Гэтэ яг хуу торын алдаа гэдэг автаасаа тэ. Тэ оо тэгээд бас өнөөдөр өдрийг ямар муухай мэдээгээр хөтөө. Харин жүжигчин Крис Эмсворт Альцхаймерийн өвчний улмаас жүжиглэлтээ төр хугацаар завсарсан гэдэг. Тийм IGN дээр мэдээ байсан. Бас жоохон харамсалтай мэдээ өгчихсэн гэж ярьж уу тусаагүй хэсэж. Яг хөө мэдээч улмаас гэсэн байсан л да. Яг энэ тийм шууд удамчлалын гаралтай болохоор тэрнээсээ сэргийлээд гэдэг зүйл хэлсэн. Аха. Альцхаймер ялангуяа удамшдаг хамгийн аюултай өвчнүүдийн нэг байдаг тийм. Тэгэхээр Опсо идэлтэл байлгүй дээ. Тэгэхээр яг хуу удаас суулдаг юм уу те тийм их өнөөдс авах аа гэж найдаж байна. За тэгээд талагдаагүй юмнууд руугаа орох юм бол Мартин Фремен гоё жүжигч юм байгуу дуртай. Civil War болон Black Panther нэг кинонууд дээр Everett Ross дүрийг бүтээж гардаг те. Тэгээд би Мартин Фремен айгуу дуртай болохоор тэгээд миний дуртай франчайз байгаа болохоор бас илүү том ролд ороод илүү том дүрийг бас бүтээгээсэй гэж боддог та. Гэхдээ Wakanda Forever кинонд дөрөв нэг тийм сүртэй гоё дүрч байсангүй нэг тийм сүртэй хэрэгтэй санагтай хуучин киноноос бол гоё идэл уулсан шүү дээ. Манай нэг оргуулалт уусан шүү дээ. Тэгэл бас нэг Wild дүр байна. Wild. Яг хоо зүгээр ингээ ертөнцийн байгаа гэдгийг л зүгээр сануулж байгаа юм шиг санагдсан. Тэр нь яг нэг Martin Freeman-тэй яваад байдаг юм хтэй. Нөгөө Hawkeye-г Thunder болж байгаа. Thunder болцсон зүйл болж байгаа. X. Тин яг айгуусан юм биш X. Эт мэдгүй энэ Ross Well хоёрын story нэг хэрэгтэй яг хүмүүс мэдээж нөгөө Хакандад юм уу өчлөө олд те мэдээл тэр нэг юм тийм сүртэй гоё гаргаагүй юм санагт Martin Freeman тэгээд өглөө шаардлаа гоё дүр болохоор биш ээ биш гоё жүжигчин болохоор ингээд гоё дүр байгаасаа гэж яг үсэт байгаа байхгүй тийм юм уу тийм үү яг нөгөө Black Panther нэг дэх шигс юм арай гайгүй байдж штэ те нөгөө clone гэдэгтэй холбогдвол те тэр нэрэ дайчгүй story явдаг болохоор энэ дэр нэг жоохон тутуу ашиглах сайн юм шиг санагдаад байна. Жүжигчдэн л амсаад байна. Өөр жүжигчин байсан бол нэг юм ярихгүй байсан л та энэ дэр. Тэгээд Dominic Thorne гэж жүжигчний Viri Williams гэж дүр орж ирсэн байгаа. Одоо ардаас нь 6 анги өөрөө Disney Plus series гарах гэж явж байгаа тийм. Тэгээд Iron Heart гэж дүр байгаа. За нарт юм уу санагдав. Iron Heart. Ухаантай гэдэг нь мэдээж нэлээд ухаантай дүр гэж гарч ирж байгаа тэгээд. Эмэгтэй сурдаг. Тэгээд гэр хүмүүсийн гэрийн даалгавар нэж үү. Америкийн тагнуулын төв албанд юу? Үгүй шүү дээ. Зүгээр л төслийнхаа хүрээнд багш нар хийсэн яг үндэ хийсэн. Vibranium хайгуулчих юм одоо юу гэдэг. Хайгч. Төхөрөмж. Төхөрөмж тий санааг нь гаргаад яасан чинь цаашаа хийгээд багшд нүг нь даалгавар болоод өгсөн чинь багш нь яг үндэ харин. Тэгээд FBI гэдэг нь цаашаа тэнгуүтэй бид нэр нь Vibranium олборлж гин гэж талаг комчуудыг уурлууллаа тэ. Тэгэл яхав старын байгуун нэг хөдөл байгуултаа.
Талакончууд нь болохоор энэ дахин бас юм. Тэгээд Вакандачуудаас олж үгсгүй бол бид нар өөрсдөө дайраа давхар Вакандаруу дайрна шүү. Аха. Гэтэл энэ Ваканда ингээд Талака хоёроо ингээд айгүй ингээд параллел улсууд юм шиг санагдаад байгаа хөөхгүй. Тэгээд амар өндөр хөвчлөлтэй. Тэгээд хин ч ингээд орчин тохиолдлыг мэдхгүй. Тэнгүүтээ бид нар ч гэсэн ингээд амар move or you will be moved гэдэг заяаг нь тэр civil war дээр аюугийн хилдэг тэр line маань бүр аймар шүү. Тэр манай Наташа хэлж байгаа шүү. Бидний мэдх хамгийн байраас үүмэн тийм үг хэлж байгаа хөөхгүй. Тэр шиг ингээд амар байраас улсууд тэгээд бас айгүй тэр тийм параллел санагдсан. Амар хүчрэхэх хоёр бүрэн байгаа хөөхгүй. Манайгийн үед Riri Williams дээр Dominic Thorne жүжигчин дээр мэдгүй айгүй би төвхтэй дүрсгэл санагдсан. Жохон хараа зүгтэн ч юм. Нэ яг тийж санагдсан. Дээрс нь өөрөөс тэр дүрийн бас Тэнд айгүй сайн гаргаж чадаагүй санагдсан. Аха. Сал нэг. Дээрсний их сургуулийнхын дотор айгүй том тийм дотор ойлмэлтэй. Тэгсэн чинь MIT шүү дээ. Хий номер нэг сургууль шүү дээ. Тэгэхээр тийм их тэр хий том биш үү? Мэдгүй тийм том байгаатай. Мэдгүй тэр бол нэг тийм анаа санагдааг бай. MIT-ийн дотор уу? Тийм. Мөн тэр хорж үцэг өглөө. Орчод хэлээ зэ. Би надад үзэж яхад айгүй дотор Утлаа айгуу том санагдсан. Яг хөө MCU-гийн юу гээл MIT гээл. MCU-гийн. MCU MIT ч одоо манай их нэг үү. Хоёроо. Яг хөө чи флашиг тосоод байна. Питер байгаа мó? Питер. Питер MIT юм уу? Байгаа болов уу? Питер MIT байгаа болов уу? Гурван гэнэ хизүүлсэн. За нөгөө хоёр байгаа юм бий. Сураагүй байж. Тэгвэл юу вэ? Питер ямагтай байгаа үү? Гурлаа ямагтай байгаа л тэгээд би хоёр найзыгаа тэлцүүлэх гэсэн чинь би таагүй хэлэх болно тийм. Шүгэн л гэсэн л тийм. За өөрөө орсон шээ. Тэгээд яварсан манай нөгөө хоёр бол байгаа тийм. Нэг эмж хоёр байж байгаа. Тэгээд надад ч гэсэн үүрээ бэлэмсэн дүр яг нэг тийм сүртэй таалагдсан ч үү. Тэгээд гой гаргаж чадсан ч үү гэж бодож байна. Ялангуяа тэр Iron Heart юу вэ? Аа. Юу вэ? Blue Beetle яг. Надаа бол Blue Beetle шүү дээ. Үнэхээр би надаа бас тийм санагдсан. Blue Beetle-ийн сүт амар муу л харагдчихлээс л та. Blue Beetle шүү дээ. Юу? Тэ робот гэдэг тийм робот биш тийм шим цох шүү дээ. Ө бүр үү? Гэхдээ үгүй яг аль аль муу харагдсан даа. Гэхдээ Iron Heart гэсэн үнэхээр муу харагдсан. Одоо юу вэ одоо 22 он эмсээ үзэж шүү дээ. Тийм шүү дээ. Харин нэг тийм өөр гоё дизайнтай байж болтгүй юм. Тэгэхээр Midnight Angel бас юу вэ? Яг нөгөө Queen Ramonda энэ төр хэлээ лсэн л даа. Энэ угаасаа ингэдэг нь намайг харах болгоно дизайн агхи болоод нөгөө. Гэтэл тариачтай тийм үү? Би бодлоо Black Panther төр тийм муу костюм дизайн харагдаж зүгээр баавуус үгүйсэн мэл. Тэгээд тэр Wakanda төрийн гол нөгөө нөмөр юм бам болохтой юм даа шүү. Тийм шиг байсан. Цэвэр Britain юм л ахс гэсэн. Эсвэл нэг нэг айм харж байгаа шүү дээ. Яг нэг тийм яг ингээд базаад ингээд барай тоглолцмоо санагдаад байгаа хөөе. Тийм тийм нөгөө Pickers sit дээр нөгөө идэлдэг ухсардаг юм байдаг шүү дээ. Бараг тэр шиг яг тэр шиг оохгүй юм аа. Йой. Айрон Харт бол арай бишээ. Үршлээрэ. Бири Уильямсаасаа муу ус. Яг хоёр жин Уильямс нэг тийм сүртэй амар шит бол биш байхгүй юу? Байдгүй. Нэг тийм сүртэй өртөө ярьж чадаа. Өмсгөлгийг нэг тийм яг Энэ сайн муу хийцэн бол аа бохир хийцэн бол айгүй гоё харагдсан тийм. Түүнээс салбайцсан юм. Ядч ил хийч чадаагүй байх гэж юу? Тийм ядч нөгөө аюултан гэдгийг нь харагдуулах гад. Тэмээ тийм. Тэгээ яг хоо ририг айгүй жинэс болохгүй бол зүтгэсэн юм шиг санагдсан л да. Тэгээ тэрний хэр мэдгэсэн бэ? Ингээд бүрээн амар жинэс хөөхтэй байдаг. Тийм. Тийм шүү. Нөхө яран дунд хийгээд байгаа. Харин тийм. Зүгэл ририг ингээд амар жинэс гэж яриад байгаа хөөхгүй тийм ингээд тэр батлах юм жоохон байхгүй юм шиг яг хөө мэдээж ааш цан дээрс аягас ихсчихсэн. Вайбраниумыг ингээд олборлох юм зохиоцсон л байна л да. Тэгээд тэр нь жоохон хэцүү. Одоо ингээд рири вайбраниум зохиоцсон баачлаа олсон юм. Одоо ингээд хоёр тустай юм шиг санагдаад байгаа хөөхгүй. Ингээд хизээч ингээд риригийн тэр дүр одоо ингээд вайбраниум зохиосон хүүхдгийг ер санахгүй байгаа хөөхгүй. Вайбраниум хайдаг тхэн зохиоцсон гэхээс яаж вайбраниумтай нэглэн сайрчдаг. Тийм ер нь бол ингээд ядчих судалгаа хийсэн тий. Тэр нэг машинтай судалсан юм байна. Тийм болохоор тэр механизм ашиглан өөрийнхөө өмсгөлд нэлээ сайжруулдаг. Тийм. Одоо ингээд
олборлогч юм аа зөвхөцсөн байгаа юм чи вибраном ямар ашиг давталтайгаа мэдчихэж штэ тэмгүүд тэр яг хөө сүтэндэ ашигласан байх л та гэтэл одоо тэр чинь маш ингэ гоё оруулчих болно штэ ашигласан сүлд нүгж явуулж чадахгүй нэг тэр бас ашигласан тэр амт тэ яха яаж л хэлэх бид нар бол 7 өнөө дотор 7 өнөө дараа бүтэрнэ гээ аа харагдах байдлаас нь л ярьж л байгаа л та сүтний тэ гэтээ үнэхээр Black Panther дээр team costume design харна гэж бол үнэхээр бодсон. Тэр ч одоо costume design эсвэл сүт юм чинь. Тэгээд Midnight амжилттай хоёр байна. Тэр дүүг нэг ухаантай хаягдуулсан нэг юм байгаа юм. Нөгөө нэг өөр гаражинд байхдаа нөгөө өөр хамаг төслүүдийн бүхний шатаач шүү дээ. Одоо тийм байна. Тэр ч одоо ингэ нэг тэр өөр хүмүүсийн гарт орчвол ямар гэдэг юм мэдчихэж болохгүй юу? Тэгээд өөрөөх нь боломжийг бас үнэлж ийн л гэсэн болчихлоо юм л да. Яг хөө тийм байна. Тэгээд сурал дээр арай илүү explore хийгээд арай илүү яг дүр болон байхаа гэж найдаж байна. Сурал дээр нь ядсаа хаад нөгөө нэг дайс эсвэл дүүд нь бахан идж ташилдаг шийдс нь тийм үү. Тийм юу ядсаа. Тийм. Өөди хавин гурвыг үзүүлсэн үүдэн шүү дээ. Тэгээд биш тийм footage center үздэг болохоор сайн. Ну тийм бол таарсан юм уу тийм. Тэгвэл бас оо magic дээр одоо science-аар яаж дийлэх юм бэ? Байх л. Тэгээд но нэхээ биш ээ манай Аника хоёрын окей хоёрын midnight angel те зүг биш те midnight angel гэсэн өмсгөл бас байгаа яг уу ID юм гоё одоо ингээд Wakanda-гийн юмыг ингээд сайжруулчих нь те яг үнэхээр гоё байгаа ч гэсэн одоо ингээд мэдээж сайжруулах хэрэгтэй шүү дээ ямар юм тэмгэл тэр одоо бас л ямар Iron Man дээр ажилласан ч юм уу те ядаж Infinity War-ийн үн дээр ажилласан тийм костюм дизайнер хүмүүсийг яагаад тэр хоёр сүтэй хийхэд ажилуулсан гоё ядаж ерөөс ингээд Iron чүмтэн одоо vibranium suit амьдралтаа хизээч харж байгаагүй хүн хийсэн юм шиг санагдаж байгаа байхгүй тэгээд яг нь мэдээж тийм биш л байгаа л да гэтэл амир амир агли байсан тэр хоёр бол их өнгөлөг үсэн нэ тэр одоо анимашнаас гараад ирсэн юм шиг нэг тийм эсвэл нэг тийм шазам мазам ч юм уу spider-man ч юм уу нэг тийм enemy киноноос гараад ирсэн юм шиг тийм их юм уу байсан нэг тийм уг нь бол амир series юм болоод байгаа шүү дээ тэнтэж аа тийм өмсгөл аваа баян хүн гэсэн байх бас магадгүй л энэ тий. Тэр тэгээд айгүй муу байсан. Тэгээд ер нь киноны хамгийн муулах хэсгээ юм бол яг тэр хоёрыг л гэж бодож байв. Тэгээд тэрэн дээр CGI шүү дээ тэр шин тий. Тэгээд тэр чинь CGI дээр буруу болчихж байгаа. Тэнийг харагдчихсан. Ингээд тоойш нөгөө нэг киноны кино гэсэн талаг концепт тэг бүлгэн өнгөсөд дайрч авсан юм шиг байна. Аа, гоё шүү дээ. Тэр бол айгүй гоё орчихсон шүү дээ. Өөрсдөө бүлгэн өнгөсөд дайрч авч байгаа хэсгийг ярьчих тий. Тийм тэр бол зөв юм байсан. Гоё энтренс. Аим шиг кино шиг бол биш байсан. Аяг өнгөн байсан тийм. А тийм ээ тийм аим шиг кино шиг бол байгаа. Гэхдээ яг нэгт нь теншн бол мэдрүүлж ирсэн тийм. Миний хувьд л тэр нь далайн аяг тийм баан гэдэг. Аяг тийм ханхуй байсан бол бүр аим шиг юм шиг байсан бол гэж юм. Антин тэгвэл аяг гоё байсан. Ярсэн тэр нөгөө бүлэн амгасныхан хүмүүс доош өсгөөд байгаа шүү дээ. Аа. Яг өсгөөчдөр нь аяг тийм утсан хөв доош аваад өгч байгаа юм харагдсан байна. Яг тэр яг гоё үед бол гоё санаа даа. Гэхдээ одоо нэг Disney хийж байгаа болохоор тэр нэг яг хэвэл байл л та. Би бол яг тэгж л бодчих. Гэхдээ тэр амар creepy дээс одоо ингэ нөө дууд үйлчил ашиглангуудаа ингэ бүдээс ингэ тэртэй. Тий зөвөр шууд усруу сүрүүлээд байдаг. Тэр бүр амар creepy өс тэг одоо ингэ хүмүүс орж байгаа нь яг явж байгаа юм байна. Тий бүр амар тэр бол бас л гоё шийдэл. Талакончууд ер нь бол айгүй гоё санагдаад байна. Айгүй хэцхий. Бас хэцхий. Тий. Ингэ баруун солоогоо хитаад яваад байгаа байхгүй. Юрс үнэхээр алдах юм баах байхгүй байхгүй бид нэр. Тэгэд талкончууд бас үнэхээр цаашаа гоё экстор хийдэж яваасаа гэж бодож байна. Тэгэхэд тийм бас зөндөө байна даа. Одоо цаашаа дараагийн прожектууд нь юу юу байх юм те. Бас айлж мэдгүй л байна л да. За ерөнхийдөө баг ингээд дуусах өөр яг юмуд юу байна? Тасдын ирээд үргэлжлэл юм. Black Panther 3 уу? 4 дэх үргэлжлэл үү юм? Тийм дээрс нь бас Disney Plus чинь хоёр цуврал үзүүлж байгаа гэж тийм ээ. Тийм нөгөө Ryan Coogler өөрөө Wakanda-гийн нэг цуврал байгаа. Нөгөө бас ахиад сайн нэг хийж гарсан. Тэр нь ямар хуу цуврал юм бол Wakanda сайн болоо. Wakanda тийм мэдээж холбоотой хэлгүүд юм. Тийм л те яг нөгөө үйл явдлын Wakanda дээр өрнөх юм болоо эсвэл яг дөрүүд нь юм болоо. Одоо ингээд Black Panther 1 2 кинонууд яг Wakanda дээр өрнөдөгч гэсэн нөгөө гадуур бас юмнууд байгаа шүү дээ. Одоо юу болохоор тэр цувралын үед болохоор зөвхөн Wakanda даа гэж ойлгодог ааш тийм нэвд. Тэгэхээр өөр яах юм бол аа зөвхөн Wakandaд байна гэдэг чинь нэг тийм асуудал биш шүү дээ. Тэр хоёр суул яг юм тухай байж болно гэж бодож байна. Аа одоо нөгөө юун дээр Batman-ийн universe болохоор нөгөө юуний
Matrix-ийн одоо нөгөө юу мө ороо явж шít. Arkham биш ээ. Arkham Asylum төнгөтэй нэг юуны Gotham Department тий Police Department гэдэг. Police Department нөө. Тийм. Би тэр юм шиг нөгөө Police Department гэдэг шиг одоо нэг тийм Dora Milaje ч юм уу тий. Ялангуяа Dora Milaje ч амар гоё шít, амар cool-эд. Тэрний тухай байсан бол байх юм бол арай гоё гэж бас бодож үлээ. Steve's энэ чинь нөгөө Wakanda чинь өөртөө заавчилсан шít. Тийм. Яг нэг тийм тэрнийхэн дийлээ байл гэж байна. Нэг гадны хүн орж ирчээ Wakanda-гийн технологи юуг нь айгүй гайхаж байгаа ч юм уу тийм юм байв. Аа бас тийм дээ зүгээр л нэг тийм амар тэрийг хулгайлах гээд байгаа даа биш тийм зүгээр л ингэ танилцуулж явж байгаа гоё юм байв л тийм. Комеди цовлэр. Тийм арай хөнгөн тийм. Тийм. Тэгвэл бас айгүй гоё лээ. Яг ингэ тэнгэ Wakanda-гаа айгүй гоё бид нэр танилцуулаад өгч байхгүй тийм. Тийм. Яг ямар яг нэг тийм гоё хүсэл байдаг байхгүй тийм үхтэй нэг юм Wakanda-гийн хүнтэй танилцаад гэвэл болоод ингэ хоёр улсын соёл заншил зүг зөвчлөлт ч юм уу тийм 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 аа тийм одоо нэг Америк залуу ч юм уу тийм эмэгтэй ч юм уу очингуудаа ингэж оо Америк болохоор юм байдаг шээ ямар сони юм тэр гэж ингэ л тээ оо вау энэ тэр гэж ярим минут нэхэхэд ярим юм Америк үгүй гэж санаг гэж магадгүй тийм тийм юм байна уу окей яг тийм шээ тийм Starbucks юм уу Олимп цохож болно болохойсэн гэдэг аа эсвэл Олимп цохож өрч юм уу тийм Олимп бол арай хай концепт байх л та гэтээ ер нь санагч юм бол ойлгож байна би бас айгуу хүсчил амлын байх юм бол тийм нэг тийм акшн гэж зүгээр ингийн драма зогоо. Тийм. Аа, наад зах нь бас айгүй ярмаар байна. Яг таахаа фейс дөрөв дээр эсвэл ярээ. Төв одоо ингэдэг супер хиро тэй зурлаад заавал акшн байх шаардлагатай үгүй юу гэдэг бас том сэдв. Санагдаад байгаа байхгүй юу надаа? Тийм, voice ч юм бол акшн зурлах гэж хэлэгдэхгүй шүү дээ. Гэхдээ яг акшн бол байгаа л та. Байгаа ч гэсэн үндсэн яг гол зөвлөх нь бол хэрэгтэй шүү дээ. Драма тал баалт те. Одоо юу энэ төр байхгүй мисс марвел энэ төр чинь ерөөсөө акшн байх шаардлагагүй байсан зурлахгүй тэр зурлалт вилн хэрэггүй байсан байхгүй яг үндэ юу л гэж л угаасаа вилн байгаагүй зөв хүчээ гаргаад их харин тийм амар хүчлэлсэн ба яг шаардсан мисс марвел яг нэг тийм өсвөр насны юм байлын тэгэл зүгээр хүчээ эксплор хийж байгаа тийм ингээл найстайгаа дурч үзэл тийм шазам шиг мөртлөө одоо чинь тийм сургуулийн хөвчлөө чинь садлаа хасаглаж чинь краштайгаа нийлгэж. Тийм. Эсвэл дорого хүмүүсийн нээс хавтлах гэж. Ингээд тэндээ илүү автаад сугуулах хүмүүсийг цахаад яваад тийм сүүл зүгээр тийм айгаа боогдгийг ухаарч юм. Тийм тийм. Яг тийм зүгээр л нэг тийм драма байсан ба тамир. Дээс нөгөөгөөс ингээд нэг тийм хүч садлаа гайхуулаад нэг тийм од болъё гэд өсрөнсөж хийдэж штэ тийм инстаграм дээр олон таатай штэ. Тгийгээд айгаа хүсдэг хүмүүсийн нэг тийм дагаад ч юм. Тийм тийм. Тэр тухай айгаа. Тийм нэг тийм. Өсвөр насны хүүхдэд тохиолдож байгаа тийм сэтгэлийн юмнууд багт тэ шууд ингээд супер павертай болсон баа үгүй юм шиг ихний бүлэг чигсэн бас акшн байх юм уу илүү нөгөө нэг толгойд очих гоо биш тийм эднийхэн зөвчлөлтөө нь илүү гарч ирсэн ааха гэхдээ яг хүмүүс найт бол арай гайгүй ер нь бас акшн нэг тийм буруудаг үйл гэж бодож байна яжгүй биш ялангуяа нэг тийм муу акшн бар байгааг болохоор тийм л ихтэй надад нэг тийм бүгд түгэй тийм хүн орч чадаагүй санагдсан но акшн тай байгаад байгаа болохоор аа ууш тослох дүүд гээ. Тослох дүүдээ сайн ашиглаж чаддаг юм. Аа тэр бол тийм шүү. Ааж тослох дүүд байхгүйс нөгөө эмгэлтэй шүү. Тийм. Тийм. Лейлал аа шүү. Үгүй ахиад нэг тийм гурван тослох дүүд байгаа зэрэг тэр хувьтайгаа нэлээ холбоц. Яг хөө нөгөө сэтгэл хоогдод байгаа 3 4 байгаа болохоор тэр гурвын chemistry амар сайн явах хэвээр болохоор ингээд өөр дөрөв ороод ирэхээр нөгөө тэр нь алдагдчих гээд байсан байж магадгүй л. Гэтэл ахиад нэг тослох дүүд ихтэйсэн. Тэгэл. Тэг. Зам дөө. Надаа сая акшн гэж ярьж хахад нэг мисс Марвел аяг орч ирлээ л даа. Яг хуу Black Panther дээр бол акшн хэрэгтэй л үзсэн л даа. Тэг. За өөр цэцүү үлдээсэн юм байна уу? Яраг үлдээсэн юм уу? Киноны эхлэл. Киноны эхлэл. Хамгийн эхнийсэн. Аха, нөгөө шууд аргалчж байгаа юм байна шүү дээ. Надад тэг ил. Тэг. За яг хуу. Надад тэг аяг илүү санагцсан. Юу? Өсөхнө болох уу? Шэдэг. Асарцсан юм дий штэ. Тэгээ зөвсөд дүүг нь орсолгоо ихэлсэн бол. Баа, за яг хуу. Тэнгүүтээ нэг юм өвчтнийхэн тухай ч юм уу одоо жишээ нь хэрэв би ангаах ухааныхаа технологи аяар хөгжүүлсэн юм бол тэгээд нэг юм ойлж байгаа, шүүрийг ойлж байгаа хэсэг байсан бол хамаг би санагдгүйс. Харин яг нөгөө яг чичаалагийн яг өгч байгаа хэсгийг нь орол нэгээ нэг юм хүндлэлгүй санагдсан. Тийм үү? Хамт их санагдаг байна. Хата бол тий санагдаг. Гэхдээ яг нөгөө тэр чинь шүүрийг өнцгөөс авахгүй хамгийн гол нь тэгэхээр одоо ингээд чадвар гүн үхлийг кинонд ашиглацсан юм шиг байна.
Юу гэсэн үг вэ? Ашиг Гэтэл үлдэн зүгээр нэг шатлаа. юм айгаа тухгүй санагдсан. Тийм үү? Надад бол одоо ингээд мэдээж хинч Chadwick Boseman-ыг одоо хар татвар гэдэг мэдэхгүй байсан тийм. Ялангуяа Keanu Reeves гэсэн мэдэхгүй байсан тийм. Тэнгүүд одоо ингээд үл мэдэгдэх өвчнээ уснаас шаналжаад дүрэн дууссан гэдэгт одоо ингээд Chadwick Boseman-ыг замнал бас ингээд давхцаж байгаа хгүй өөрөө. Тэрийг нэг хүндэтгэл болгож оруулж байгаа юм шиг санагдаж байна. Тэгэд одоо шууд CGI бүтээгэд ч юм уу тийм өвчнээ орон дээрээ шаналжаад дүр гаргаагүй. Тийм надад нэг тийм насварцсан гэдгийг ашиглаа драма хэсэг болгоцсон болохоос юм. Бас болж байгаа гэдгийг ашиглаа. Аха. Тэгээ одоо ингээд recast хийсэн бол тэр чинь бүр хүндэлгүй юм болчихоош бүр уландаа гიშгсэн болчих жоохоо. Тэгэхээр үгүй уландаа гიშгсэн юм чи. Яг хоо за уландаа гიშгсэн. Уландаа гიშгсэн гэдэг арай муу байх шээ. Чаддгийг гэр бүлийнх нь бас өөртөө бас магадгүй бас recast хийгээсэй гэд өсөж исэн гэдэг нэршлиг хүмүүс. Тэгтээ фэн трийг үнэхээр хүлээж авахгүй л дээ. Бүгийн чадвыг гаргасан тэр дүү айгүй гоё дүү гэсэн болохоо цаашаа өргөжлөх ёстой гэдгийг бүлэгтэн тэгж хийцгээд тэгээд. Надаа бол ингэж чадвыгийн үг мэдээж зохиол мөхөл нь бичигдсэн байсан тий. Тчаалагийн дүрээр бичигдсэн байсан зохиол байсан. Тэрийг одоо ингэж хөрвүүлж яхад үнэхээр хэцүү байсан. Ранк хөглөрч гэсэн өөрөө амьдралынхаа турш тий. Тохиолдож хамгийн хэцүү ажил байлаа гэж дурдсан байлаа шүү. Тэгэхээр яг үнэхээр харамсалтай. Тэр ихтэй над нэг тийм муугаар ашигласан ч юм уу тий. Эсвэл нэг тийм пропаганда болгосон юм шиг санагдахгүй л байна. Айгуул. Айгуу. Тэгэд хамгийн гол нь тэр болгон чинь шүүрийн өнцгөөс явагдчихаа. Тэгэд нөө кил монгор хамаг урамлааш татсан тий. Тэгэ тэрнээс болоод ер нь бол фейлдэж байгаа гэсэн утгатай байна шүү дээ. Тэгэд талаконы шүрэн буугч муугч орж ирж ш тэр болгон болж болохоо бас надад бол айгуу. Тэжүүл санагд. Нэм үл хөдлөж байгаа ч юм уу тий. Эсвэл нэг ашигтайгаар ашиглая гэсэн юм бол санагдаг. Угаасаа л нөхцөл байдал угаасаа тийм болсон тий. Үнэхээр хамсалтай юм болсон болохоор тэгж бодож байна. Уур яригтаагүй хэвэл уур харин нэг ихэд үйл явдлын задлж ярихгүй ч гэсэн ингээд удаан ярьчих юм те өнөөдрийг өгнөөл 30 минутанд багтаа гэж бодож гайгүй танаж ярих хэрэгчээсэн боловч одоо ингээд 50 минутаар явчих те за өөр төтөлдөөс юмуд энд кредит дүр мөр яриаг үстэ за энд кредит хамгийн сүүлд нэр кинонд өөр ирсэн өгсөн байхгүй те байхгүй бодор байхгүй та байхгүй юм шиг. Хэрэг толгойд үлдэх хэсэг байгаагүй бол тэр хэсэг гоё биш л гэсэн үг шүү дээ. Би сая ихтэй яг нэг юм ярихчихсан мартчихлаа. Шүүрээ дээр нэг юм ярихчихсан. За дараа нь сануулъя гэх тээ. За шууд энэ хэрэг дээр рүү орчих. За. Ямархоо санагдав? Одоо шууд Тчаалагийн хүү Тчаалаг танилцуулчихъя шүү дээ. Чамд ямар санагдав? Нэг тийм Тчаалаг рекаст хийхгүйгээ рекаст хийчихэж байгаа. Харин тийм надаас яг тийг санагдчихэ. Тчаалаа байгаа юм гэвэл байгаа. Байгаа. Тэгэхгүй харин тийм зүжигч нөө өөрөө биш. Тэгээ одоо Avengers 5 6 дээр магадгүй өөр зүжигч ан ороод ирэх штэ тэр чинь хүүхдүүд ам болчих юм чинь. Тийм. Яг энэ хүүхдгийг бол тэгэд нэг хэрэгжлэхгүй ах уу. Тийм үгүйсэн яг энэ кино дээр л. Тийм. Одоо бол T'Challa нэртэй байсан нь таалагдав бай. Уг нь яг уу үр өднө үлдээсэн тийм. Залам чалам байгаа гэдэг нь гоё. Дараагийн Black Panther байгаа гэдэг нь айгүй зүг санагцсан. Айгүй цэвэрхэн. Рекаст хийхгүйгээр рекаст хийчихэнаа. Тийм. Аха. Тчаалаа жүнээр болоод явна шүү дээ. Тэгэхээр энэ шүүрэг бол нэг тийм удаан ашиглахгүй. Тийм тий. Ингээд яалтчгүй байдлаас ийм болсон. Одоо чинь дараагийн ангитэй хийхдээ бол шүүрийг нэг тийм авиал анти хийгээ болгож гаргаад. Тэгээд шүүрийг өөрөө өөрийг ингээд Black Panther хоёр хийх нэг тийм бонтоод уу. Үгүй хэрцгий. Тэгээд яа муу байга гэж өөрийгөө мэдрээд Дараагийн Black Panther Тчаалаг. Аа тэрэндээ нөө өөрөө нэг хэцүү байгаад байгаа. Тэгээ тэрийгээ тавьж явуулчаа гэсэн утгаар уу тий бас. Тэгээ өөрөө юусе зөв Black Panther гэж чадахгүй байгаа гэдгийг ойлгож. Тэгээс хаагуулаа айгу зүүн. Би бол Tech Girl юм байна тий. Тэрийг ойлгочихвол гэж. Ер нь бол надад тийм гэсэн юм. Нөгөө би бол нэг тийм акшны хүн биш байна. Технологийн талтай хүн байна гэдгээ. Би нь бол Tech Genius шүү дээ тий манай хүн бол бас. Тийм байвал би зүгээр баг. Гэтэл яг хүмүүс бас яг чиний ярьж байгааг ярьжсэн л нөө рекаст хийхгүйгээр рекаст хийлээ тий. Яг нэг тийм гоё ашиглачлаа гэд. Надад бол зүгээр яг Тчаалагийн юу ингэж нэг рекаст маш төгсгөлийг санаж байна. За, энд кредит юм уу тий? Үгүй. 18 оны блог батар юм. Үгүй, энэ кредит юм уу? Биш. За, юу хэлээ? Энд яг тийм шүүг Америкт Окленд тавьсан гэдэг юм чи. Аа, тийм тийм тийм. Анхны тусламжийн төв яг л тийм. Тийм. Тэр хэсгийг яг сайн үдсэн зайгууд муухай санагдсан. Аа. Аха. Ваканыг тосломжинд
байгууллагатай Накиа толгойж ажиллана. Чи болохоор ингээ олон улсын харилцаад ажиллана. Тийм тийм. Яг тиймэр хийсэн юм ямар болсон юм бэ? Америк тусламж, Вакханыг тусламж дүр нэгдлийг энэ гоёлох гэсэн байна. Харин тийм бах тий. Тэр тэгээд одоо Тчалаагүй болохоор бодлоо авчихсан л тий. Ялт ч юу өстөр энэ дөө. Нүнэн ярьдаг нэг юм байгаа юм шүү дээ. За. Нөгөө Америк ч Вакандад баг дайн зарчлаа шүү дээ. Тийм тийм. Тэгээд тэгээд тэрэнд ямар нэгэн ахиж тэг хад дуудагдааг удаацсан тий. Шууд дулаанаа Ваканда талакоо юм. Тий. Одоо тэгтээ тэгэхээр одоо бол Америк болсоо Вакандаг чиглэлцэн дайрлтхийн гэж дууслаа шүү дээ. Цааш юу болох гэж байна вэ? Тий, яг дайрлтхийн гэж юу? Одоо яг мэдээж баг нэг тийм ямартайс амар асуудалтай байгаа. Амар л асуудалтай байгаа. Асуудал нэлээд өндөгцөн. Тий. Яг шууд дайрлтхийн гэж бодож байна уу? Чиний хувьд бол шууд дайн ихлүүлэхэд хангалттай шалтгаан гэж бодож байна уу? Окей, одоо надад хатна хөтсөн шүү дээ. Аха. Одоо яг ингэ ашиглах гэж байна. Улс орнд нь айгүй хагас зөндөө юм үүссэн болохоор Америкчууд ирж тосолно гэж байгаа самх гэж байгаа гэж Америк бас шийдтэй юм тийм яг энэ бага мөргөлдөн боллоо гэдэг очингтай гац юм басна юм. Тэ. Сая Росс бас тэрийг бас хөндөж ярьжсэн л тань Америкчууд ямар бас бохоог нот тавиа гэдэг нэг хальт дурдаад өнгөрдөг. Тэгээс ойс эс. Тэгэд нөгөө Крин Америкийн зарлаг гэдэг тодорхой байхгүй тийм. Авах тийм. Ашиглахтай үрсэн ашиглах. Бус тусууд ч гэсэн. Тийм бус тусууд ч гэсэн тийм ээ. Одоо яг та байж байгаа. Квин Романдо одоо ингээд бус тусуудын уулзалтын дээр очиод нөгөө Франц зэргүүдийг оруулж яа тээ. Тийм. Өдөөс нь Францаар ярьж мэдэг ингээд бүтэнд магад. Тийм эсвэл Франц гэж хэлээгүү тийм. Гэхдээ одоо оруулж ирэл Франц руу ингээд Францаар нэрэд хэлчих юм чи одоо тэр job business тийм. Эсвэл Франц гэж хэлчихлээс Францад бас эвэл тийм. Үзэгчд нь яасан нэлийн уурсах үз. Гэхдээ тэр чинь тэгэл ойлгомжтой л биз дээ Францаас байсан нь ойлгомжтой шүү дээ тэр чад тэгэл тэр бас айгүй гоё хэсэг байсан. Миний бодлоо одоо MC ерөнхийдөө бол цааш дээдэн зайлгаа нэг хоёр айрын эдэн жил яг хоёр хооч цагаан байсан. Нэг нь болохоор мултын үрсгөөг илүү яваад нөгөөх нь болохоор яг Ибраним аха ахмад Америкийн шинэ анги шүү дээ New Ball тэр л амын Ибраним төнгөлийн тийм бах. Тэгээд тэр тандэр болцчихсан магадгүй. Я нөгөө эмхтэй гэж хараад ирсэн шүү дээ. Байлаа. Тийм. Тийм бол таны болц яг Ибраниамыг олж авахулах ажиллагааны явах. Тандэр болц гэдэг одоо юуны Suicide Squad чиг мөн үү? Бараг л. Эний яг би яг бараг ойлгоод байна. Яг хоо ари нэг анти хиро төрөөд тийм. Хиро хиро бол биш. Тэг вилнууд бол биш. Suicide Squad ч юм бол вилнууд байна шүү дээ. Зарим нь бол тийм ари тэр яг өөрсдөө төлөө ажиллагааны явах. Тийм. Suicide Squad. Тийм. Танд бол цоглох юм. Арай нэг тийм order door тийм нэг тийм ушаалгүй сэтгэж авч байгаа юм байна. Гэж л бодоод шүү. Одоо тэгээд нөгөө Red Hulk гэдэг гарч магадгүй шуумнууд яваалаа. Тийм Harrison Ford тийм. Танд бол цагийг нөгөө энэ дэлхийн тусламжийн төвөд байгаадсэн шүү дээ тийм. Аа. Далаа тийм. Аа. Яг тийм их төвөдгөө гайвуулаад. Нөгөө Midnight Angels ч юм уу. Тэднэр нь яг киноных нь эсрэг дүү болох гэж. Аа. Зүг гэж үзсэн. Би тэрэн дээр одоохондоо яг юм хэлэх гэсэн юм л да. Одоо Captain America New World Order бас тэрэн дээр нэлээд зүг чиг өгөх байх гэж бодож байна. Арай нэг тийм тэгсэн юм бол шууд засын гэж ажиллах юм шүү дээ. Тийм. Дээс нахмын тамиг болчлаа. Тэгэхээр нийтлэн зогсох байх. Тийм бах. За тэгээд одоо ер нь бол хэдүүлээ бас аюуны гоё тийм видео контент бэлтгэе гэж бодоод байгаа. Marvel-ийн Phase 4-ийг базаад тэгээд ирээдүмрээд үг нэрээд Sony-гийн universe тийм. Ер нь Marvel-уудын гэн Marvel-ийн шоу болон тийм төслүүдийн тухай нэг тийм epic гоё видео хийх заяа чинь тийм бичиж гэж бод чинь тийм бүр видео контент бичиж гэж бодож байгаа. Тэгэхээр аа энэ үрд сонссон бол бас үнэхээр их баярлалаа. Үлдэг өгөө байхгүй тийм ээ. Байхгүй байна. Хөөрхөө. Тэгээд хамт байсан бол үнэхээр их баярлалаа. Тэгээд өөр өөр бас гоё контентуудаар уулзна гэж бодож янад чинь бид нартай бас төлөвсөн хэд хэдэн юм байна. Бидэнтэй хамт байгаарай. Тэгээд бидэнтэй хамт байгаа TV-нэ мэдчих. Бидэнтэй хамт байгаарай. Portal Pros. Тэгээд манай Facebook, YouTube, Castbox гэсэн сувгуудтай дагаарай, лайк, шеэр дараарай. Тэгээд хамгийн гол нь тэгээд баян хэлдэг коммент бичээрэй гэж хүсмээр байна. Тэгээд дараа дараахан видео контент аудио аудионуудаар уулзцаа. Түр баяртай.